Та хэр өвөрмөц вэ? Хэрвээ та солгой гартай бол дэлхийн нийт хүн амын 10% буюу 8 тэрбум хүний 800 сая хүнтэй адилхан юм. Ингэснээр та 10 хүн тутамд нэг байх өвөрмөц хүн бөгөөд солгой гартай хүмүүсийн тарих илүү бүтээл чадварлаг байдаг юм байна. Хэрвээ та 6 уруутай бол дэлхийн нийт хүн амын 1.1% буюу 8 тэрбум хүний 8 сая хүнтэй адил юм. Тэгэхээр та 1000 хүн нэг тохиох онцгой хүн ба илүү ухаалаг, уян хатан байдаг юм байна. Хэрвээ та ихэр бол дэлхийн нийт хүн амын 1% буюу 8 тэрбум хүний 80 сая хүнтэй адилхан байх нэ. Ингэснээр та 100 хүнд нэг тохиох өвөрмөц хүн бөгөөд хэзээ ч уйдахгүй хамтдаа суралцаад сайжрах нэ. Хэрвээ та хоёр өөр өнгийн нүдтэй бол дэлхийн нийт хүн амын 1.5% буюу 8 тэрбум хүний 40 сая хүнтэй адилхан юм. Тэгэхээр та 200 хүн нэг тохиох өвөрмөц хүн ба уран бүтээл дур булаам нэгэн байх нэ. Хэрвээ та 2 метрээс дээш өндөртэй бол дэлхийн нийт хүн амын 1.1% буюу 8 тэрбум хүний 8 сая хүнтэй адилхан байх нэ. Ингэснээр та 1000 хүн нэг тохиох бусдад гайхуулах анхаарал татах нэгэн байх нэ. Харин та comment-д эдгээр өвөрмөц найзуудаа mention хийж үлдээгээрэй. Дараагийн бичлэгээрээ уулзацгаая.